Муу хийчихсэн жаа. За, одоо энэ халуун авахтай аим гоё амттай. Нэг хамгийн дуртай зүйлгээ дуртай зүйл. Хоёр хоёр. Гоё. Одоо юу идэж үзэх вэ? Оноогоо үз. Оноо. А, тийм. Би энэ дээр оноо өгөөгүй тий. 10-аас, за, энэ гашуун дээр бол 10-аас 9. Энэ халуун ногтой 10-аас 19 та. Их гоё зөө. За, одоо ийм бохгүй юу? Одоо хэдүүлээ. Энийгээ идэж үзсэн. Одоо хатаасан жимс нүүдэл үлдсэн тий. Хонко. Энэ хоёроос үлдсэн байгаа. Нэг алт шүү дээ. Харин нөгөө өгсөн мэдээллийг чинь эд зүйлс дундаас хуурамч мөнгө олдог. Тэгээд мөнгөний хэл байгаа юм байна гэж таамаглана. Уг нь манай хоёрыг явах гэдэг. Эхнэр нь хойд солонгос Чи нэг юм юм байхгүй. Энэ хойд солонгос систем яагаад аа Энэ өөр юм бэ? Өөр чинь нэг юм аваагүй л хоёулаа цад хувцас аваад ирсэн санагдав. Мэдгүй. Би бүүн мартсан шүү. Би бүүн мартсан шүү. Ав, нэрээ нөгөөний таны авчсан ээж гой гой гэдсэн гутал хийсэн шүү дээ. Тэр нэрээ хайнаас авсан ээж тэгэж хийсэн шүү. Том байсан уу? Том ирсмээр. Байсан. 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 Яг л Ээ, амар заван. Заван юм байна уу? том. Гоё юм. Хүүхдтэй хоёр. Гоё юм байна. Хамгийн ихэндээ муухай амтлагддаг юм байна. Идэх үү?